Өглөөнөөс хойш гар цатнаад ах юм. Өнөөдөр хүн зовдго юм байна л да. Төрөөнөөс хойш та алах цатнаад ах юм. Мөнхтө алах юм байл да. Миний хувьд шүн болохоор миний нөгөө юу? А? А юу ч бишээ. Ош, чи. Наш вэн мэн. Тэнжино. Аатан дээд мөстэй алан шүү цико манар гэж сонсно. 10 жилийн амьд тамаг ангийн 1-р ат маань сайхна гэж мэдхүн. Сайх хүүхэн сахалтай сайхны анар хоёрын найз гана гэж мэдхүү. Зунд өргөн үү? Байхгүй ш тань. Юу ч ах. Анийн чамаас мөнгө орж ирэх юм бол аа. Хэш. Ааш. Нэгжэт. Нухтаа яа. Окей. Байна ш. Юуч байхгүй байна атмана. Готлаад тань. Ани нэрэн юм байна. Гутлаа тайлахгүй бол уцаж чинь тайлаа ачиж шүү. Болохгүй. За за. Өөрөө тайлж. Тайл. Атмана. Энэ карта. Би чамаас мөнгө гарч ирэв яа нүлээ. Чи ч үгсэн. Шортхон. Байр жаваад тасарч унгаа. Цуптаад байж. Тангар, тангар, тангар. Тангар чаа, наада тангарч. Э! Маш их гөлгөн. Атма хүн кино гартнаас хойш Монгол октой ааш идрээд аа шүү. Болгоомж доорой. Атма хүн кино канаас үтгүү. Юу нөгөө централ телевизээр 7 ног бүрийн хагас бүтсэд гарч байгаа шүү дээ. Үгүй тийм. Бүх ангийн төрөөд үзэх хэрэгтэй юм байна шүү дээ. Юнивэштийн Монгол кино багтаа гэсэн шүү дээ. Оо. Чи найз хүнтэй юу? Байхгүй. Түл одооноос найз хүнтэй болсон заа. Чи хайч цам. Гана. Мен чан нэг юм хэлэх гээд. За. Юу вэ? Наа толоо чи яатсан юм? Нэ юу вэ? Хэр мен чи яг үнд эрэхтэн байхгүй бид анарт сайн болцсон. Тэг ямар сайн та нохоо шиг ингэ дагаад эмхтэн болцсон явж байгаа үү? Тэгс нэг бацаа ярээс хайртай эмхтэй юм булаагаа авчил. Гэхдээ одоо зүгээрээ над чи юу вэ? Хойлоо ирэх юм. Асуусан хайртай. Тэгэл да. Тэгэл да. Чи бас юу вэ? Гана. Би ч амсан. Би чамаг өөртөө татхын тулд олон жил эмхтэй өдөр тоглолоо. Одоо залах чинь хайртай. Хойлоо ирэх юм. Үнсэлцэн. Нэг тийч ирсэн дийжэ. Хоёрт хожигдож ирсэн хонгор өстэй Барби. Чи нэр улсад 14-өсөн адуу шиг л давх юм аа. Андра. Ирсэн бол орж ирж гэр орноо цэвэрлэлтэй чи. За. Энэ хүн өнөөдрөөс эхлэж би таартай хамт амьдар. Хин бэ? Зүг ятна. Баяр тэгэр. Thank you.
Юу вэ? Анару? Биш. Анрын хэрэг чинь. Танд зөнтэй олон байна. Дэрэд үздээ. Яагаад таван сайхнаа гэж? Чамайг яагаад зуугийн атмаа гэдэг юм бэ? Олон жилийн турш энэ хүнийг бид ерэн сурвалжилж байгаа. Ханда, бид хэргийн учрыг заавал олмоор байна. Зуугийн атмаа наа. Зуугийн атмаа тэдэнд намаатай нэг үзгэсэн асаагуур бэлгэлдэг. Асаагуур нэмэр учиртай. Хүн амын эрхийн талаар мэдээлэл өгвөл эрчийн хувьд хамгаалж чадах болов. Асаагуурын доор нууц гүрэн орох пассворд байна. Тэр групп нь тэгээ юу яах вэ? Ха, асуудал галлаа. Би яах ёстой вэ? Хүмүүсээс үннийг олж мэдэх.